гадаад юмнаас асуулт байна. За энэ өөрөө олон улсын гэрээ конвенцээр зохицуулж байгаа хаа гэж бодож байгаа. Монгол улс гадаадад гичнээн бас хөрөнгө эзэмшиж байна. Гичнээн газар ашиглаж байгаа. Тэгээд энэ маань юм харилцан олон улсын юм жишг байгаа гэдгээ тайлбарлахгүй бол бас сөрөг ойлголт. Бид газраа ингээд гадныханд 99 жилээр өгч байгаа агуулга яваад болмооргүй байна. Тэгэхээр харилцан юм байдаг. Монгол улс гадаадад бас тэдэн байшин барилга газар эзэмшиж байгаа, ийм гэрээ хэлцээртэй байгаа. Ер нь тэгэл ганц харилцан ашигтай, харилцан тэнцвэртэй байх л зарчимштай тийм биз. Бид энд 99 жил өгж байгаа нөгөө талдаа бас энэ хэмжээнийхээ гэрээ хэлцээрийг л шаардсан шүү дээ тий. Тэрийг гадаад жам барьж чадчих байгаа юу? За нэг юм асуулт. За энэхүү хэрэгшний асуултанд хариулъя. Гадаад харилцааны яамнаас. За дэд сайд амар төвшин. Баярлалаа. Гадаад хэргийн дэд сайд амар төвшин маань энэхүү хэрэгшний асуултанд хариулъя. Одоо энэ бүртгэгдэх гэж байгаа үл хөдлөх хөрөнгүүд бол тусгай хэрэгцээний буюу дипломат статусгүй үл хөдлөх хөрөнгүүд. Тийм болохоор манай бусад улсад харилцан адил байх зарчмаар хоёр улсын олон улсын гэрээ хэлцээрээр эзэмшиж байгаа газар объектоос жоохон ялгаатай. Манай гадаад улсад эзэмшиж байгаа элчин сайдын яам, элчин сайдын өөргөө дипломат статустай бусад барилга байгууламж объектууд бол хоёр улсын засгийн газар хоорондын хэлцээрийн дагуу явж байгаа. Бусад одоо засгийн газар болон хувь хүн иргэний гадаад улсад эзэмшиж байгаа өмч нь бол тухайн улсынхаа дотоодын хууль тогтоомжоор зохицуулагдаж байгаа. Үүгээрээ ялгаатай байгаа. Тэр нарийн манай гадаадд эзэмшиж байгаа тоон мэдээллийн талаар төрөмчийн орооноос энэ бэлтгэсэн тодорхой тоон статистик баримтуудаа хэлнэ. За нэмэлт хариулт өгье. Төрөмчийн орооноос ажил албан чалаад нэрээ танилцуулаарай. Төрөмчийн бодлого зохицуулалтын газрын төрөмчийн бүртгэл ашиглалтын хэлтсийн дараа наран гэрэл. За Оросын албаны улсад бол манай гадаад байгаа Монгол улсын төрийн өмчийн одоо тоолгоны 22 оны тоолгоны дүнгээс харахад Оросын албаны улсын Кизил Тава улсын ерөнхий консулын газартай 865 м2 газар эзэмших хэрэгтэй. Оросын албаны улсын Эрхүү хотод байгаа Монгол улсын ерөнхий консулын газар 1754 м2 газартай. Оросын албаны улсын Улаан удад байгаа ерөнхий консулын газар 3850 м2 газартай. Москва хотод 4 байршил бас газартай байгаа. Элчин сайдын яамны 1-р байр, 2-р байр, цуслангийн газар гэсэн ийм байршлуудад 3 байршилд газар авсан, өөрсийнхөө нэр дээр эзэмших эрхийн гэрчлэгээ авчихсан. Би төс хөрөнгөөр хүлэн зөвшөөрч гэсэн ингээд бүртгэлтэй байж байгаа. Ер нь бол гадаадд манай Монгол улсын төрийн өмчийн үл хөдлөх хөрөнгийн доорх 26 газар 62371 м2 газар Монгол улсын элчин сайдын яамдуудын нэр дээр байгаа. За энэхүү хэрэгшний нэмж тодруулъя. За энэ үндсэндээ нөгөө Монголд хоошнаар зөв социалист бүгд найрамдах улсын үед эзэмшижсэн хөрөнгө. Монгол буцаан олгосон үн төлбөргүй шилжүүлсэн хөрөнгөний мэдээлэл байна уу? Их олон хотхон үйлдвэр, нисэх буудал, үйлдвэр үйлчлэгээний газар тэрлээ мэдээлэл ус дурдчихуулах, мэдээлэл тэнцвэртэй хөвнөс хэрэгтэй. Тэрийг гаргаад ийм юм Монгол улсад бид нар үн төлбөргүй шилжүүлсэ. Үн төлбөртэй ингэ шилжүүлсэ. Одоо эн чинь үлдээд байгаа үлдэгдэл нь. Энийг ингэ бүртгээд цаашдаа Оросын холбооны улс бүрэн эрхийг хэрэгжүүлээд өмчлөлтөө аваад ингэ цаашаа өөрсдөө ашиглаад явъя гэж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр бид энийг бүртгээд гэрчлэгээ нь олгоод Монголын дотоодын хууль дүрмийн дагуу газрын хугацаанд эзэмших ашиглах эрхийг нөгөөд үл хөл хөрөнгийг гэрчлэгээ гаргаж өгөх ёстой болж байна. Зөв үү? За төрөмчийн орооноос хариулъя. За төрөмчийн бодлого зохицуулалтын газрын төрөмчийн бүртгэл ашиглалтын хэлтсийн дараа наран гэрэл. За Оросын албаны улс энэ цэргийн
Монгол улсад байрлахын дуусгар олсонтой холбогдуулж 1993 онд засгийн газрын хоорондын хилцээр баталсан байдаг. Тэр хилцээр дээр Монгол улсад үн төлбөргүй цэргийн ангийн байршлууд байсан хөрөнгүүдийг Монгол улсын засгийн газарт үн төлбөргүйгээр шилжүүлсэн хөрөнгийг нэгдүгээр хавсралтаар нь оруулсан. Тэнд бол байршлыг тодорхой заасан 1993 оны хилцээр байгаа. За худалдан борлуулах үл хөдлөх хөрөнгүүд гэсэн чагсаалтаар бас гарсан байдаг. Оросын холбооны улсын өөрсдөө худалдан борлуулах гэсэн ийм хоёр төрлийн чагсаалт гарсан байдаг. Тэгээд цэргийн ангиудад тодорхой нэр бүхий хөрөнгүүдийг үн төлбөргүй шилжүүлж өгсөн байдаг. Ер нь бол нэгдүгээр траншийн хилцээр буюу нэгдүгээр үе шатны стратегийн түншлэлийн дунд хугацааны хөтөлбөрийн дагуу стратегийн Оросын холбооны улсын өмчийн дипломат статусгүй үйл хөдлөх хөрөнгийн асуудлууд татваргүйгээр, төлбөргүйгээр, хугацаагүйгээр газар олгосон ийм хилцээрүүд байсан. 71 оны хилцээр, 1979 оны хилцээр. Энэ хоёр хилцээрт хамаарах объектуудыг 2019 онд хилцээрт өөрчлөлт оруулж төлбөртэй, хугацаатай болгож хувиргасан түн дээр хугацааны хувьд 60 дээр нэмэх 40 гэсэн хугацаатай байсан. За 19 оны хилцээр дээр мөн ялгаагүй бид ажлын хэсэг ажиллаад хоёр хавсралттай гаргасан байдаг. Энэ хавсралтан дээр Монгол улсад үн төлбөргүйгээр шилжүүлэх Оросын албаны улсын үйл хөдлөх хөрөнгөний жагсаалтыг хавсралтаар батлуулсан байгаа. Энэ засгийн улсын хурлаар 2019 оны 9-р сард батлуулсан. Энэ бол орон сууцны 8 байрыг холбогдох инженерийн цахилгааны ТП болон бус хөрөнгөтэй одоо шилжүүлэн авсан. Энийг бол Баянзүрх дүүрэг, Баянгол дүүрэг, Дархан уул аймаг зэрэг ийм байршилд 8 байр дээр 550 гаруй өрх 98 оноос хойш түрээслэн амьдарч байсныг нь Монгол улсад энэ хилцээрээр хүлээн авч улмаар засгийн газрын шийдвэрээр ард иргэдэд нь үн төлбөргүй орон сууцны хөвчлөлийг явуулаад ард иргэдэд нь хөвчилж өгсөн байгаа. За баярлалаа. За тулга гişүн асуулт сууж үг гэлээ.